Сэрэлэн улсад нэгдсэн үндэсний байгууллагын мандаттай энхийг дэмжих ажиллагааны 8 дугаар ээлжид үүрэг гүйцэтгэсэн Монгол Улсын зэвсэг түвшний цэргийн багийн бие бүрэлдэхүүнд Монгол Улсын ерөнхийлөгчийн зарилгаар төрийн одон медаль гардуулах ёслолын ажиллагаа боллоо. Даян дэлхийд энх тайвныг цахин хамгаалахад хувь нэмрээ оруулж, Монгол Улсын үндэсний аюулгүй байдлыг улам бүр баттган бэхжүүлэх үйлсэд хүчин зүтгэсэн эдгээр энхийг сахиулагчдад төрийн одон медаль гардуулах ёслолын ажиллагаанд Монгол Улсын ерөнхийлөгч зэвсэг түвшний ерөнхий командлагч Захиагийн элбэгдэрч, Улсын их хурлын гишүүн Батлан хамгаалахын сайд болд, зэвсэг түвшний Жанжин штабын дарга дэслэгч генерал Бэмжин, дэд дарга бригадын генерал Баяр Магнаа нар болон Батлан хамгаалах яам. Зэвсэг түвшний Жанжин штабын удирдлага, гадаад орнуудаас Монгол Улсад суугаа элчин сайдын яамны дэргэдэх Батлан хамгаалахын болон цэрэг агаарын цэргийн атташе нар оролцлоо. Сэрэлэн улсад үүрэг гүйцэтгэсэн 8 дугаар ээлжийн цэргийн багийн бие бүрэлдэхүүнээс ерөнхийлөгчийн зарилгаар цэргийн гавьяаны улаан төвийн одонгоор 1 офицер, энхийн төлөө медалаар 205 цэргийн албаагч, Батлан хамгаалахын сайдын тушаалаар дайчин алдар медалаар 8 цэргийн албаагч, эх орны төлөө медалаар 36 цэргийн албаагч тус тус шагнадлаа. Манай улс нэгдсэн үндэсний байгууллагын мандаттай энхийг сахиулах болон олон улсын үйл ажиллагаанд оролцоод олон жил болж байна. 2002 оноос эхэлж оролцсон. Тэгээд энэ үеэс хойшоо 4 твийн 9 улсад манай зэвсэг түвшний бие бүрэлдэхүүн очиж үүрэг гүйцэтгсэн байгаа. Эх орон ард түмнийхээ итгэлийг дааж, төр цэргийн хамгааллын итгэлийг дааж, үүргээ манай зэвсэг түвшний дайчид, офицер ахлагчид онцгой сайн гүйцэтгэж ирсэн. Энэ үйл ажиллагаанд төрийн тэргүүний хувьд, зэвсэг түвшний ерөнхий хамгаалагчийн хувьд би бол үнэхээр өндөр сэтгэл хангалуун байдаг. Зөвхөн одоо бидний хувьд биш, нэгдсэн үндэсний байгууллагын удирдлага, ерөнхий нарийн бичгийн дарга Вангийн мөн хүртэл Монголд айлчлахдаа Монгол улсаас энхийг сахиулах үйл ажиллагаанд оролцож байгаа цэрэг дайчдын чадварлаг үйл ажиллагаа үүрэг гүйцэтгсэн тэр чадварыг магтаж өндрөөр үнэлж байсныг бас дурдж хэлэх нь зөв байхаа гэж ингэж бодож байна. Ер нь монголчуудын хувьд цэргийн алба хаах, бусдын төлөө, энх тайвны төлөө энэ ариун үйл хэрэгт оролцох явдал бол өөрөө нэр төрийн хэрэг байдаг. Бидний одоо хэдэн зуун оны үеэс, бидний өвөг дээдсийн үеэс уламжилж ирсэн ийм сайхан үйл хэрэг юм аа. Ийм учраас Монгол Улсын зэвсэг түвшний цэргийн албан хаагчдыг цаашид энхийг сахиулах үйл ажиллагаанд оролцох, Монголд байгаа энхийг сахиулах үйл ажиллагааны энэ чиглэлийн дэд бүтцүүдийг бэхжүүлэх, цаашдаа бүс нутгийн энхийг сахиулах үйл ажиллагааг явуулдаг ийм одоо түшис газрыг бий болох энэ зорилтыг тавьж нэгдсэн үндэсний байгууллагын удирдлага болон бусад одоо холбогдох хүмүүстэй бас яриа хэлцэл хийж бид нар ярьж байгаа зүйлүүд олон байгаа гэдгийг энд дуулгахад таатай байна. За манай зэвсэг түвшний цэргүүдээс гадна хил хамгаалах ерөнхий газар, цагдаа, шүүхийн шийдвэрлэлт биелүүлэх ерөнхий газар, тагнуулын ерөнхий газар, дотоодын цэргийн гэх бас манай энэ бие бүрэлдэхүүнүүд энэ үйл ажиллагаанд оролцож ингэж явж эхэлж байгаагаараа бас одоо нийтдээ цэргийн албан хаагчид манай нийт одоо тангар өргөсөн, орныхоо тангар өргөсөн цэргийн албан хаагчдын хувьд үнэхээр энэ үйл ажиллагаанд оролцох нь нэр төрийн хэрэг болж ингэж өргөжж байгаамаа гэдгийг энэ хэлэх нь зөв байна. Ер нь олон улсын үйл ажиллагаанд оролцоод ирсэн залуучууд манай цэргийн албан хаагчдыг харахад ёс суртахууны хувьд, бие бэлтрийн бэлтгэлийн хувьд мөн газар орон тэгээд олон улсын нөхцөлд, өнөөгийн нөхцөлд цэргийн үүрэг биелүүлэх энэ чиглэлийн тодорхой мэдээлэлтгүүнтэй болох хамт олонч байх, бие биенийгээ бусдын газар харийн тэнгэр дор одоо дэмжиж хамтарч ажиллах ийм сайхан уур амьсгал, ийм сайхан одоо сургууль суралцаад ирдэг. Богино хугацаанд боловч энэ бол үнэхээр одоо нэр төлтөө ийм сайхан ажил юмаа гэдгийг энд бас хэлэх нь зөв байна. Тэгээ Сэрэлэн улсад ажилласан манай 8 дахь ээлжинд үүргээ нэр төртөө гүйцэтгэж ирсэн эхний бүрэлдэхүүн маань бэлэгтэй сайхан энэ цаг үе бэлгийн доллын хаврын удирдлын сар шөнийн 1-ний өдөр эх орондоо ирж эцэг их төрөл төрөсөд гэр бүлийнхэнтэйгээ золгож
байсныг би бас сонсоод их бэлгшээж баярлж байсан. Тэгээ монголчуудын хувьд цаашаага энэ дэлхийн инх тайвны төлөө бүс нутгийн үйл ажиллагаа, энэ нүүбийн үйл ажиллагаанд идэвхтэй оролцох ийм бодол сэтгэл дүүрэн байгаа. Энэ чиглэлийн бэлтгэл, энэ чиглэлийн оролцоог цаашаа өргөжүүлнэ. Манай зөвшөөрөгчний анги байгууллагын дайчид цэргүүд өөрсдийгөө сайн бэлтгэх ёстой. Зөвхөн олон улсын хүрээнд бид үр гүйцэтгэхээс гадна Монгол улсын хувьд аюулгүй байдал тусгаар тогтмол бий байсан байдлаа баталгаажуулан хамгаалах, түүний баттай харуулж зогсох гэдэг бол нэр төртэй ийм ажил байгаа. Зөвшөөрөгчний чиглэлээр хийх олон шинжилэл, олон ажлууд явж байгаа. Ер нь манай зөвшөөрөгчний чиглэлийн ажил бол сайн явж байгаа гэж ингэж хэлж болно. Улам сайжруулах чиглэлд олон ажлуудыг хийнэ. Хамгийн гол нь энд бас хүрэлцэн гэсэн манай эцэг эхчүүдийн төлөөлөл байна. Та бүхний ард үлдсэн хань халамжит хань үр хүүхдүүд байгаа. Ингээд энэ хүмүүстэйгээ энэ эх орныхоо даалгасан үүргийг биелүүлээд ингээд ирж уулзаад тэгээд эх орондоо үргэлжлүүлээд албаа хаана гэдэг бол нэр төрийн юм сайхан хэрэг юм аа. Ингээд та бүхэнд энэ одоо гарч байгаа шинэ жилдээ энэ одоо баг жилдээ эрүүл энх аз хямралтай байж Монгол цэргийн сүлд үргэлж өдөө байхын үлзийтэй өрөөлийг өргөн дэвшүүлж байна. Баярлалаа. Монгол цэргийн дэсвэр хатуужил, мэргэжлийн ур чадвар, сахилга зохион байгуулалтыг илтгэн харуулж, хүлээсэн үргээ нэр төртөө биелүүлж, эх орон элгэн садандаа эргэж ирсэн эдгээр 250 цэргийн албаагч, Сирэлеоноос дахь нарлаг Лантага бааз, олон улсын тусгай шүүхийн аюулгүй байдлыг хамгаалах үүрэг 6 сарын хугацаанд гүйцэтгэсэн билээ.